сайн байна уу? Энд ч байна. А тэгэхээр лог 18-с 5 хүнд өмсч гэж бодсон юм да. Тэгэхээр сургаал зөвлөл парасаба татвар хавч. Өөртөө зөв тэмэн өөрсөдөө итгээд бусдыг басамжч хэсэг хүмүүст хандан энэ сургаал зөвлөлийг альтав. Тэгэхээр бурхан биднийг хиний шүүгчээр тавиаг байгаа. Би өөнийхөө за дээр гэж би энэсээ харин тэр хүмүүсийг өөрсдөө дээр гэж үзэн хайрлаж хүндэтгэж бас үйлчлэрэй гэж хэлсэн байдаг. Тэгэхээр шашны хүлээсэнд байгаа үед хүн өөрөө мэдхгүй өөрсдөө бусдаастай гүр тавьдаг байгаа. Тэгээ бас шүүдэг байгаа. Тэгээ хин таныг шүүгчээр тамилсан бэ гэдгийг сайн бодох хэрэгтэй. Хин ч тавиагүй. Та өөр өөргөө тавьсан юм шүү дээ. Оо би энэ хүнийг одоо гайгүй залбирдаг хүн шүү дээ. Энд ч чадахгүй юм да. Хөр химинэ. Энэ өөртөө хариг тамхинд орчих хачин амтан байна. Чи гэдэг юм уу? Итгэлч байж тамиг татлаач гэдэг юм уу? Гих мэтлэр шүүж байгаа бол та сайн бодоорой. Таны дотроос хин ярьж гин. Та өөрөө ягаад ийм байдалд хүрчвэ гэж. Өөртөө зүвт химэн өөртөө итгээд. Тэгэхээр энэ хүмүүс өөртөө итгэж байгаа. Оо би лав. Би бол мундаг шүү дээ гэж бодож байгаа. Ийм байх үед маш аюултай. Ягаадгүй л энэ үед бидний нүд сохордог байгаа. Бусдыг харахгүй болж хурч. Бусдыг хайр нэгүслэр харчдахгүй болж эхэлж байгаа. Тэр хүн яагаад тэрхэн дөрөв? Тэр хүн яагаад юм хачин ууртай байна гэдэг цаана байгаа учиршлтгаан гин нүгэл үг үндсэнд харчдахгүй болж байгаа. Энэ тэр нь удмын хараал юм. Тэр нь магадгүй аав ээжинд буруу өсгсөн юм уу? Тэр магадгүй өнчин өссөн юм уу? Хүн зодуулж өссөн юм уу гэдэг харчдахаа байчиж байгаа. Тэгээ бусдыг басамжлагч хэсэг хүмүүст гэж байгаа. Хандан энэ сургаал зүрлэг альд. Тэгэхээр бусдыг басамжилт доошоо хийж байгаа бол та бас үнэхээр гимшээрэй гэж хэлмээр. Чин зүрхнээсээ. Хоёр хүн залбирахаар сумд оржээ. Нэг нь парасаа нөгөө нь татвар гаргаж байж. За хэрэг одоо системээр харах юм бол нэг нь хамгийн одоо доотлын систем, кастинг системээр харах бол нэг нь одоо хамгийн дээдлт байгаа хүн л дээ. Тэгэхээр нэг мэдээг банаа ингээд хувьчилж одоо дээшээ доошоо тэр нь дээшээ сууд одоо тэр нь ламан дээшээ суу ч юм уу тэр нь доошоо суу дараг дээшээ тэр доошоо гэдэг. Нас насаар нь ангилах ч юм уу тийм байдаг. Хүндэтгэх нь буруу гэж хэлээгүй л дээ. Тэгвэл бурхны өмнө бид адилхан нэг хүн болдог гэдэг юусэн мартуу за. Парасаа хүнсд өөртөө залбиран бурхан тандаа би талархъя. Юу гэвэл би бусад хүмүүс шиг залхаа, шудраг бус завхаа биш, энэ татвар багчиг биш. Тэр хамгийн ихний алдаа хийж байгаа. Бурхан залбирсан залбирсан та. Сайн сонсох юм бол үнэхээр сайн хүн байгаа юм. Би 7 хоногт 2 удаа яд энэ мацаг барьж олсон бүхдийн 1/11 өгдөг. Тэдээс мэс залхаа биш, шудраг бус биш, завхаа биш. Тэр завхаар жишэлгэд маш яхтар гим нүгдэлтэй. Захаарлаас очиж маш олон хүмүүс унаж бүдэрсэн байдаг. Яг хоо захаарлаас болж одоо тийм хоорондоо салж болно гэсэн бас сал гэж хэлээгөө зөндөө олон хүмүүс уучлаад би нэг ойлгоод салахгүй хамт нэг байсан олон түүхүүдийг мэднэ. Би аль болох хамт эвдрүүлэх хэрэгтэйдэг байгаа. Яагаад тэгвэл тэр нь өөрөө аливаа зүйл рүүсээ болж хөрдөггүй. Тэгэхээр ингээ харахаар энэ хүн болохоор залхаа биш, шудраг бус биш, тэр шудраг завхаа биш. Дэрэс нь ясан байна. 7 онд 2 удаа мацаг барьдаг, олсон бүдэ харны нэг өгдөг. Ингээд тарах юм бол бараг л төгс сэтгэгч юм байгаа байхгүй. Гэтэл энийг энд хамгийн том алдаа нь энд нэг хэлбэр нь асуудал гарч байгаа. Энэ татвар хураагч биш гэж нэг илүү үг нь энийг унгачиж байгаа. Тэр өөрийгөө хүнтэй харьцуулж байгаа. Тэгээ би тэрнээс илүү гэж дээгүүр тавьж байгаа байхгүй. Яг энээсээ болоод бүтэрд умчиж байгаа. Яг цаадлахаа бурхан биш өөрөө итгэж байгаа. Харин дотор рогч нь зайдуусаа тэнгэр өд харж зүрхлэгүү харин цээж идэлсэн байж бурхан минь нүгэлд намайг өршөө гэж гэв. Би танарт хэлье, парасан биш харин энэ зүвтгүцэн гэртэ хариу. Учир нь өөрийгөө өрөмжлөдөг бүгд номхоологдож харин өөрийгөө даруй байлгасад өрөмжлөгдөнө гэж хэлж байгаа. Тэгэхээр чин сэтгэлээсээ үнэхээр гим нүгэлтэй хүн луг 15-ыг харъя хэрэг. Би танарт хэлье, үүний адил нэг нүгэлтэн гимшвэл бурхны тэнгэр илч нарын оршууд баяр хөөр болно гэж. Луг 15:10. Тэр үнэхээр чин сэтгэлээсээ бид нар гимшгүү тэр оршиход баяр хөөр болдог байхаа л тэ. Тэг хамгийн гол нь бусдыг харьцуулж барьчиж болохгүй. Яг хайр харьцуулдгүй барьцдаггүй бас. Би энэс дээр мэрэгчилдэггүй. Та өөрөө мэдхгүй амдаа ч хүмүүсийг шүүж байгаа. Өөрөө мэдхгүй хүмүүсийг шүгээд байгаа бол эзэн минь та үнэхээр би гимшиж байна. Таны хайртай хүү охиныг бас дормжилж байгаадаа гимшиж байна гэж хэлэх хэрэгтэй. Тэгээд дарамжлахыг хүсэхгүй баймаар байна. Бусдыг харьцуулахын оронд би бусдыг нэгүүлсээр харж, инэрлэлээр харж, тэр хүмүүсийн үнэхээр гим нүглэн биш хүнийг харахыг хүсчин гэж хэлээрэй. Тэр магадгүй завхан хүн байсан байж магадгүй. Буруу мундаг буруу хүмүүс байж болно.
маргааш тэр хүн өөрчлөгдөхийг бид нар мэдэхгүй. Маргааш гэм бүлэрээсээ эрхийг мэдэхгүй. Эсний оршиход бүр таны дээр залраадсан тийс сууж байгааг бид нар үнкээр хэлж мэдэхгүй. Тэр бурхан тэр хүний амьдралыг яаж ч өөрчилж магтдаг юм. Би үнкээр хэлж мэдэхгүй. Манай ангид нэг банд байсан. Аав нь байхгүй, ээж нь үцэвэрлэгч. Ангийн баг багш нар бүгдээрээ дөрлөгдөг, шовдролдог, намхан биетэ сургуульд холоос явдаг. Маш холоос уг нь бол тухайн дүүргийн сургуулийн хүмүүс явахтай боловч ээж нь аргалж агаад гууж агаад хүүхдтэйгээ босгохын дотор сургуульд оруулсан. Тэгээд хүүхдэн давжаа биетэ муу онц биш бүр муу сурдаг. Ер нь лав хэцүү амьдралтай хүүхд байсан. Одоо маш сайхан амьдарч байгаа. Пастор гэдэг дөрөв сайхан хүүхдтэй. Өө бүр маш олон хүнээс илүү гайхамшигтай сайхан амьдарч байгаа. Үнэхээр түүний амьдралыг бурхан өрчилсэн. Тэгээд бид нар яваач явахыг бид нар үнэхээр хэлж мэдгүй. Тэг халтцуулж барьцаж болохгүй. Ялангуяа залуу хүмүүсийг хараад. Тэг эзнээс тэр эзэн минь ээ би гим нүглийг биш харин хүнийг хараад таашиг хайрлаг болбор байна гэж буугаараа. Тэг бусдаас өөрийгөө битий харьцуулж барьцаараа. Бас өөрийгөө доош нь чихэн буруу дээш нь өмжлөөд байх нь ч буруу зүйл шүү. Тэгээд эдгээр хин гэдгээ мэдэрээ. Бурхан танд үнэхээр хайртай шүү.